За, hello. Шинэ update гарсан байна. Нөө Frost ямар ямар арилгалаа та. Brother, this guy stinks! Frostspire Expanse гэдэг нэртэй арал нэгдсэн. Нэг хэд хоногийн өмнө. Тэгээд энэ арал нэгдэхтэй холбоотой маш гоё pickaxe болон armor болон энэ зүрийн юм нэгдсэн байгаа. Одоо тэр бүхнийг тайлбарлаа явах. Oh fuck. Нааш хараач. Тэр бүхнийг тайлбарлаад ярих болно. За, хамгийн ихэнд энэ шинэ хүн гарч ирсэн байгаа. Энэ харж байгаа бох. Санта. Yeah, Санта. Энэ ингээ өдөр тутмын даалгавар өгнө. Танд одоо арж бай. Ингээ forge item, mine rocks, kill enemies гэдэг. Одоо энэ ингээд нэгийг нь нэг өдөрт хийн заяо. Ингээ гуруулаа нэг өдөрт хийгдээд дахиад нэг өдрийн маргааш нь дахиад энэ гурыг хийнэ гэсэн. Тэгээ юу цуглуулах вэ гэхээр энэ Крист энэ ticket ийн цуглуулна. Тэгээ энэ store оос нь юм авч болд юм байлээ. Энэ чинь зүрэн зөвлөл Christmas pickaxe-ыг авч болно. Ягаад гэвэл luck boost нь бүр амар их юм байлээ. Ер нь таалагдж байгаа шүү. За, энэнийг бас авч болно. Энэ бол нэг хэрэггүй байх гэж бодож байна. Энэ хоёрыг авчсан дээр. Тэгээд luck totem ууд байгаа. Totem уудыг бас авчсан дээр гэж бодож байна. За, тий, бас энэ Christmas potion гэдээ бас нэлээд гайгүй potion байна. Энэ лээ бас авчаасаа гэж би хүсэж байна. Санта ингээ болж байгаа юм заяа. Дараагийнх нь гэвэл одоо pickaxe нар байгаа. Pickaxe нар гэвэл одоо эдгээр байна. Манай Freddy-ийн зардаг pickaxe нар. За, хамгийн суугна гэвэл энэ түнгэстийн байна. Aqua, Mist, Snow, Frost, Void pickaxe нар байна. За, энэ чинь би алиг зөвлөх вэ гэхээр энийг бол яагаад ч аваад хэрэггүй заяо. Тэгэд энэний оронд энийг аваад энийг skip лэнгүүтээ яг хөө энийг аван заяо. Угаасаа авах хэрэгтэй юм байлээ. Энийг аваад, тэгээ энийг аваад, энийг skip лээд одоо нууц pickaxe та нар зааж өгье заяо. Байршлын зааж өгье. Одоо төрдгөөсөө зүүн эргээд, энэгээр яваад, чигээр яваад, баруун эргээд, эндний, oh fuck, а нэ төр, а энэ шүү дээ. Ёо ёо. Энэ доошо буун. За, ингээд амар сэлээ явж байгаа бох. Одоо энэ мөсийг ухна гэсэн үг. Заяа. Би бол ухаж чадна. Гэтэ надаа ухаа ямар ч хэрэг байхгүй заяа. Энд чинээс бас энэ мөсийг ухаад энэ хам үлэг. Тэр таатлахын pickaxe угаад энэ бол нэлээд OP pickaxe. Тэгээ үнэн гол нь 2 сая. Би бол өстой нэрэ жинхэнэ ядуу байгаа. Тийм болохоор авч чадахгүй л байна да. Өөр юу шинээр гарсан бэ гэхээр шинэ зэвсэгний төрөл гарсан байгаа. Одоо та хэд харуулъя заяа. Катана байха болсон. Яг энэ арал дээр. Өмнөх арал дээр бол катана хийж болно. Тэр нь дими байх гэж би бодож байна. Одоо энэ байна. Wolf гэдэг. Wolf leg. Wolf legging, Wolf helmet. А энэ бас нэмэгдсэн. Viking гэдэг. Энэ бас нэмэгдсэн байна. Тэгээд энэ Viking helmet гэдэг. Энэ шинэ Wolf Viking гэдэг. Яагаад сандраад байгаа юм бэ? За, Wolf Viking гэдэг хоёр шинэ төрөл нэмэгдсэн байна. Сэлэм дээр бас юм нэмэгдсэн. Одоо мэдгүй. Энэ Spear бол байгаагүй. Spear нэмэгдсэн, Mace нэмэгдсэн заяо. Тэгээ Excalibur гэдэг энэ бүр амар юм нэмэгдсэн юм шиг үлээ. Авсан хүн байхгүй. За, тэгээд өнөөдрийн зорилго бол би Wolf Armor хийн. За, угаасаа хийцэн байгаа харж байгаа байх. Энэ бол байна ингээд 387. Гэтэ энэ хөл, энэ малгай хоёр бол Wolf биш байгааг харж байгаа байх. Тэгээ Wolf болох гэж үзнэ. За, одоо юугаар хийх вэ гэхээр энэ нь бол нэлээд их байгааг харж байгаа байх. Энэгээр хийнэ. Okay. Юу авмаар байна гэхээр энэ энийг л авмаар байна. Wolf legging. За, first try please. Гуйж шүү. Унчаасай. Шууд унаа унаа явуул энэ бичлэг хурдан дуусна. За, please, wolf, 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 wolf. Gold, gold, gold. Wolf, wolf, wolf. Okay. Жохон юм тайлбарласан биш анх удаа хийж болохоор жохон түгдрээд шүү. Жохон гацалтай яриад шүү. GG. Оо, унтш. Э ёо, what the fuck, first try ой. Йоо, first try. Easy. Одоо perfect, одоо perfect, одоо perfect. Одоо game pass байхгүй. Тийм болохоор perfect хийх ёстой. Ажиж байгаа perfect. За, унтсан шүү. Унтсан шүү. Let's go. Унтсан шүү. Шүү. Ягаад амар spam чир. За, ямар ч сан нэлийн дажгүй юмд олцсон шүү. Okay. Надад ихтэй wolf байгаа л да. Гэтэ тэр бүр амар суу wolf. Тийм болохоор ашиглахгүй. 265 гинэ. Одоо минийхээс амар өстэй. Тэр 210, энэ 265. Let's go. За, ингэ нэлийн гайг болчих шүү. За, энийг өмнөхөө зарч, өмнөхөө зарч, шууд шууд зарч, шууд зарч. Come on шүү дээ. Юмс. 7000. За, удахгүй prismatic pickaxe авахаараа бас бичлэг хийнэ, okay. За, одоо юу хийх вэ гэхээр юм малгайг нээ заяа. Одоо миний sanctus дууссан нөө. Энэс юм ч юм уу? Оо, за, ингээд, за, ингээд энэ бол энэ бүр амар малгай гарчна. За, please, wolf малгай гараад ирээсэ. Please. Ми юу, за. Ээ, бүр очиж яг night унчлаа. За, excellent. Хэд гэх үү? Болоо мах юм. Пүүх. Баяжаад байгаа юм шүү, барыг. Барыг авчих юм шүү. За, одоо нүүдхөнөөс хийгээд ингээ хий та. За, please. Уу, шүү. Нэг үсрээ. Манай ярдна гэт. За. Please. Оо, жоохон том биш үү? Йоо, wolf boy. Хоёр дотраа easy хөө. Йоо, ямар азтай байна хөөе. Йоо, за, унагцсан шүү. Яг бичлэгийн зорилго яг л боллоо. Яг л чадахгүй нэ, мадахгүй нэ бодоо гэж хэлээ шүү дээ, guys. Бас хөөрхөн малгай шүү дээ. Хөөрхөн малгай авч. Masterwork 225. Oh my god. Way more better хөөе. Хоёр дахь их better юм шүү баг. Йоо, 100, энэ бүр 225. Let's go. За, өмсөөд. Аа, янзын харагдчтэй. Чон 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 чон. Жохон гөлөн армортай боллоо. Энийг барь. Йоо, за, ингээд бүтэн wolf armor тай боллоо. Одоо жохон enchant хий заяо. Айр мөнгө л болох гэдэг юм л. За, яах вэ? Яах вэ, яах? Энэ тэрийг би бүгдийг нэг шиг enchant хийгээг байгаа юм байна. За, энийг нэг 400 болгочих заяо. Ягаад гэвэл би энэ essence ээ хадгалаад байгаа. Мөнгө хадгалаад яг тэр pickaxe хэл авах гээд байгаа. За, 400 болсон байна. За, одоо боли. Боли, боли. Боли. Бас жоохон гамтай үзсэн шүү дээ. Энийг бол 300 болгочих. За, 300 болсон. Ингээд ингээ хэдэн хэдэн нэмж шүү. Ингээд 700, 800, 900, пүүх. За, энэ 220, 250 болгочих заяа. За, яг л боллоо. За, ингээд бүр нийтдээ нэг 700, 800-ийн энэ defense тэй болчлоо заяа. Тэгээ rune нэмж болно, гэхдээ одоохондоо rune нэмэхгүй. Одоо би нэг сонирхолтой юм үзье заяа. Тэгээ бичлэг дуусгая. Энэ одоо энэ ч би essence зараа хэд хүрэх нь хараад байгаа заяа. Бас нэлийн их зөвлөсөн байгаа харж байгаа байх. 200 зарыг шууд. Надаас жоохон хэрэгтэй шүү дээ ингээс ч. 200 зарлаа. Энэчнээс 190-ийг зарлаа. 190-ийг зарлаа. За, энэчнээс дахиад нэг 100, 140-ыг зарах юм байна. 140-ыг зарах юм байна. За, энэс бас нэг 150-ыг зарах юм байна. 290 биш ээ. Rest in peace 290. За. За, ямарчсан бүх essence зараа одоогийн байдлаар иймэрхүү л явж байна да. Миний level бас хөөрхөн бас аа. Аа, тэгээ би та хэд бас нэг юм хэлье. Одоо энэ арал дээр энэ бас шинэ NPC байгаа шүү дээ. Тэгээ бас энэ шинэ NPC байгаа даалгавар өгдөг. Одоо энэ бол нэг өмнөх арлаар бол манай хин юм уу та, Captain Rowan юм уу та, баахан алах даалгавар өгнө. Одоо би яг сүүлийнх дээр нь явж байгаа гэж бодож байна. Бүр 3 Yeti, нэг голем аал гэдэг. Бас жоохон hard вэ шүү. Та хэд бас жоохон wolf molf хийгээд, жоохон чон гөлөг болоод, жоохон дутагдахгүй бас барахгүй шинжтэй шүү. Okay. За, энэ бичлэгээ ингээд энэ үргээ дуусгая. Like болоо sub аа дараарай.